За özгөгчдийн хараа амглан галтхий. Онцлог зочин хэлбэр эхэлж байна. Өнөөдрийн зочнооро нийслэлийн засаг даргын оролцоо сандаг сөрөм өргдөөд байна. Танд өрөөнд төргий. За тэгэхээр өнөөдөр нийслэл Улаанбаатар хотоос усаа барилгын чанар, аюулгүй байдалтай холбоотойгоор зөвлөгөөний зохион байгууллаа. Тэ энэ хуу зөвлөгөөний одоо гол ач холбогдлыг тав хүн юу гэж харж байна? Цаашд бас төрийн зүгээс, нийслэлийн зүгээс авч хэрэгжүүлэх ажил дээр бас тодорхой хэмжээний салбарын эрдэмтэн судлаачдын үгийг сонсоод авлаа тийм ээ. За Өнөөдөр барилгын аюулгүй байдлын стандарт толботой нийт нэг 300 гаруй төлөөлөл оролцож зөвлөгөө зөвхөн байгууллагд оролцлоо. Үүнд бол барилгын зохиогч, гүйцэтгэгч, захиалагч тэгээд шат шатанд хяналт тавих шаардлагатай одоо төрийн байгууллагын албан төвшлөлтөөс барилгын байгууллагын яам за суус үнэлгээчдийн холбоо гэх зэрэг ийм төлөөллүүд оролцож өөрсдийн одоо бодлоо хэллээ. Тэгүр гол ярины сэдв бол сүүлийн үед иргэдийн хамгийн их асууж тодруулдаг байгаа би ч чанартай байшинд амьдэрч гинөө энэ чанартай байшинд амьдэрч байгаа байдлыг хэн яаж баталгаажуулаад байгаа юм бэ за турх тусан газар хөдөлтөөс харахад чанартай чанартай байгаа гэж байгаа боловч яг ингээд цагт эрэ тулахад маш одоо өөр бусад байдлаар маш хохирол амсаад байна эннес бид яаж урчин сэргилж байгаа юм бэ гэдэгээр л бид хяналт тавьж байгаа одоо бүх төвчний хүмүүс уулзж одоо ажиллаа нэгтгэж дүгнэ лээ тэ эндээс бид нэг 25 зөвлөлтэй оо та цаашд ажилд чиглэл гаргаж байгаа энэ ажлын төлөвлөгөө зөвлөгөөн болгон дээр маш олон зөвлөгөнүүд хийдик гэж хүмүүс өхимдөг шүү дээ. Ингээ зөвлөд байгаа нэхаа юу хийд юм бэ? Өнөөдрийн зөвлөгөнөөс бол би 25 чиглэл бүхий ота а ажлын чиглэл гаргаж байна. Энэ болгоноор бид ажлууд зохион байгуулж ота бага алдаа төвлөлтөөс гадна яаралтай хийх хэрэгтэй ажлуудаа зохион байгуулна. А 10 ихтгэл тавьдаг. Судлаачд эрдэмтэд ота бусад төлөвлөлийн 10 ихтгэл тавьдаг. За 20-р хүн санал зөвлөмжөө өглөө. Тэгэхээр энэ өдрийн зөвлөгөө бол бидний яг цагаа олсон чухал сэдвיי хүндч чадлаа гэж ингэж бид үзчих юм ди. Тэгэхээр барилгыг одоо зург төсөлсөн ихлээд хянах энэ процессыг бол одоо хууль стандартын дагуу ингэ явах юм бол бид нар чанартай байж чадах нэ гэдэг чиж аа. Гэвч одоо 1990 оноос хойш 2000 оноос хойш баригдсан маш олон барилга төр асууд байна гэдэг нийслэлд яриад идэв тийм эг. Яг энэ үнэллт дүглэлт өгөх энэ тал дээр юу н хэрэг ажилласан байх ус хуцаан тийм эг. Өнөөдөр бас энэ талаар ярилцаад байна. Барилгын дөрوн одоо ингээд ханалтын явцд ингээд дөрوн төхний ханалт байна тийм эг. За хамгийн чухал одоо ер нь алины чухал бүгд чухал хөндлөнгийн ханалт байна. Зохиогчийн ханалт байна. Гүйсгччийн ханалт байна. А за захиалагчийн ханалт байна. За өнөөдрийн эрдэмтэдийн хэлж байгаагаар бол жишээлбэл одоо барилгын цахил юуны гүйцэтгчийн дотоод хяналт бол 60% тешүү гэдэг юм уу тий. Төрийн хяналт одоо яна хачи 20% шүү гэдэг юм уу гэж байна. Тэгвэл аль нэгэн хяналтыг илүү дотоо гэж ерөөсөй хэлж болохгүй. Бүгд маш чухал. А алива зин хариуцлага ингээд тарад бутрахаараа бас хариуцлах үлээх юм олдохгүй болч . Жишээлбэл өнөөдөр яг хүмүүсийг суулгаж ягаад би одоо хотын салбар хариуцчаа орлог даргаа бод. За иргэний байшин норуул хэн яг яаж хариулах үү гэх юм бэ? Mm -hmm. За энэ дэй та хэд ямар одоо хуульд санкцаар хариулах үү гэдэг зүйлийг яриахаар тэнд яг одоо тед эд би энд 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 гэх тим үс одоо хариулт өгөх юм. Хэсэгл бас одоо ерөнхийдөө бол бас л одоо миний үр чиний үр гэх мэтний зүйлүүд бас өндөл хэрэгжэж байгаа. Mm Энийгсөөр -hmm. үгээр зэрэг хариуцлага жоохон тамду бай. За хоёр дахьт энэ барилга хүлээж авах явц гэдэг зүйл маань хүний амь настай холбоотой асар том чухал шийдвэр гаргаж байгаа шүү гэдгийг сая төрхийн газар хөдлтөөс хамаарч дэлхийн нэгээр бас дахин сэтгэж ойлгож байна. За Япон гихмитийн одоо байнгын газар хөдлтэй аюултай байдаг усуудлыг энэ ч ухамсарлаад ойлгоод маш өндөр түвшний хяналтуудаа хийгээд ингээд бассан сурсан байна. Аกитэл одоо өнөөдөр Монголын нөхцөл яаж ийж байгаа зэрэг барилгын зохиогчийн зөвшөөрлтэй гэдэг нэрээр барилгын зоргот өөрчлөлт оруулах барилгын хэлбэр хийцгийг өөрчлөх өөрөө барих гихмитийн алтаа тогтоцдлууд байсаар байгаа нь энд бид хенеггүй байдлаар хандаад байгаа нөхцөл байдал үргэлжилж yanaл гэсэнгүй. За одоо наацах нь барилгын зохиогч гэдэг хүм барилгынхаа зургийг гаргаад энэ яг зургаар зохиовол хийвэл энэ бол 100% найм бал нохгүй гэдэг баталгаа өгж яах хөст. А барилга барьж байгаа хүн нь яг гин зохиогчийн хэлсний дагуу нэгч зүйл нь өөрчлөлгүйгээр бариад түнд нь нөгөө зохиогч байнгын хяналт тавьчих хэв щи. А үүнтэй холбоотой мэржлийн хяналтын байгууллагууд манай нийслэлийн мэржлийн хяналтын болон хэн, тухач юм. Энэ хяг хянагч нар энд хэрэгжилж байгаа юунууд одоо аа түүхийн эд материал юм одоо яг энийг хангаж байна гэдгийг бас байнгын очиж хянаж явах хэв щи. Эцэст нь сүултэн барилгын хүлээж авах комисс очиод за яг тэр барилгын явцад авсан зураг хөргөн байна уу? Материал нь байна уу? Шинж нөгөө шинжилгээний лабораторийн бичгүүд нь байна. Бүгдийг хараад за энэ барилга үнхээр одоо нийцжээ гэдгийг ингээд дүгнээд за энэ дөхүм амжилт болно гэдгийг зөвшөөрч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болгон л хариуцлагагүй ихтэй. А энэний цаана хүнний ам яригдчихаг. А нэг зүйлийг бас ялгаж ойрхоо хэрэгтэй. Одоо Хулан Батрын хотод нэг 30 саяган байсан баг. 2000 2 оноосош ерөнхийдөө нэг 10 саяг баригч ча. Үүнээс хоошо 20 сая орчим байсан баригдчихэж анаа гэсэн үг. А пассворч болт гэж нэг ажилгүй бүх байшингуудыг одоо газар хөдлөлтөд тэсвэртее юу гэдгийг дүгнэлт өо удаан жил болсон байшингууд дээр ийм дүгнэлт хийж байна. Жишээл 2002 оноос өмнө баригдсан нийти эзэмшлийн болон сургууль цэцэрлэгийн 1800 ийм байшин байна. Үүн дээр дүгнэлт хийж байна. Аа нэг одоо жишээлэл сүүлд 670 гаран ийм нийти эзэмшлийн байшинд газар хөдлөлтөд тэсвэртее юу гэдээ 2002 оноос өмнө гэж дүгнэлт хийхэд а 300 орчим барьлагдад нь газар хөдлөлтний тесвэргүй гэж гарч байгаа. а 100 40 50 байшинд нь одоо хүчдэх шаардлагатай гэж гарч байгаа. Тэг 80 орчим байшин бол төсвөртэй гэж гарч байгаа нь тийм. За тэгээд гэх мэтэр тэгэхээр энэ бол он удаан жил болсон байшингууд дээр бид одоо тесвэргүй гарцсан байшингууд дээр чийл одоо яах вэ гэдэг зүйл шинээр гарч ирж байна. Тэгсэн үг тийм. а тэсвэргүй байшингууд дээр хүчэтгэх ү, нураах ү, дахин төлөвлөх ү гэдэг дараа дараагийн шатны зөүлүүд яригдчих. Энэ дэр яг тодруулаад асуухад яг жил бүр одоо бид нэ байшин өнлөгэй хийх паспортжуулах тий энэ төсөн үр нь махангалттайэж чадж байна уу. Бидний ингэж алгуурхан төсөн мөнгөндө баригдаа тий төрөвтэй ажил хийж чадахгүй байгаад гівгэнт одоо асуудал үүсвэл бид яах вэ илүү том өргөлдүүлнэ шүү дээ тий Тэгэхээр энэ дээр бас хат ямар санаачилга вэ 2012 онос хойш одоо энэ 974 байшин гэж байгаа тос жил болгон төсвийн цугзад ингээд явсан байшин тэгэхээр энэний хурдыг нэмэгдүүлэх шаардлага байна гэсэн үг цаана нэг яралтай хийхс тэгээ 1000 гаруй байшин байна түүнээс гадна 2002 оноос барьсан байшингууд дээр бид бас дүнэлт өгөх жил байх хэвээр болж байгаа сая зөвлөнд гарсан зөвлөмждэр сүүлийн үед баригдсан бас байшингуудад төврийн байдлаар судалгаа авч орчин үеийн ямар техник таног төхөөрөмж байдгийг, барилгын чанар хязгийг үнэлэх төв үнийг ашиглан төврийн байдлаар дүгнэлт гаргана. Бид нэр одоо барилгын хууль тухай хуулийн дагуу барилгын дүрмийн нормын дагуу хүлээж авсан гэдэг барилгын доктор маань асуудал сайн төрөхөд үрчилсэн шүү дээ. Хайгар үүссэн, яаж үүссэн бэ гэхэлэр тэнд одоо жишээлэлд өршөөл мөршөөлийн асуудал жаргацсан байлаа. Авлиглалын асуудлууд байна. Чанар одоо чанартай гих материал ороод ирдэг. Гэтэл тэр нь чанаргүй цаанаа бие материал байсан хямтхан тэргээр хийцэн тэргээсэ шалцгаалаад байшингууд сүвлийн үед баригдсан байшингууд хотгонооро нурсан тохиолдол гарч штэ. Тэгэхээр сүвлийн ид хэдийгээр бүх тэнд мөн адилхан чанарын хяналт ажиллаж явсан баг. Гэтэл асуудал үүссэн байна. Тэр ийм асуудлыг гаргахын тулд сүвлийн үед баригдсан байшингуудыг төвөрлөн авч судалгаа хийх гэдэг ажлыг сая бид нэг зөвлөгөөнөөр шийдэж чав. Тэгээд тэнд асуудал үүсвэл бид тань яг энэ төр кейс болгоод энийг хин хүлээж авсан. 10 жилийн өмн навсан байна. Гэхдээ тэр авсан хүн нь ажлаас гарсан байж болно. Гэхдээ өөр тэр хүн ирж энэ дээрээ тайлсуулахлаа. Та яагаад ингэж авсан юм бэ? Барьсан хүнийг авчирнаа. Захиалсан хүнийг авчирнаа. Тэгээ яг өнөөдрийм манай мөрдлөг хуулийн хэсэг юу нэвэн. А энийг би болгож кейс болгож ашиглах шаардлагатай болж байна. Тийм юм маш одоош хол хамгийн өндөр санкц санкц нь захиргааны болон зөрчлийн хуулийн дагуу 10 сая төгрөгөөр торгах асуудал байх шиг байна. Хамгийн өндөр нь. Гэтэл энэний чинь цаа нага одо сайн болсон хохирлуудыг харахад энэ чинь 300 100 хүний амь нас шууд тэр хэд нэг хүний буруутай үйлдэл болон эсвэлдлэр учирч байгаа биз. Нэг хүний биш. 300 100 хүний амь нас өгч байгаагчиг. Тэгэхээр энэ цаана масштаб мөн дэс аан хэцтэй байх асууд одоо одоо өндөр хариуцлагатай шийдвэр гаргалт энд яваад байгаа байхгүй. Тэгэхээр энийг гаргаж ийж ярих цаг бас болсон байнаа гэдэг зөвлөгөнд оролцогч хэлжээ. Зөв. Мэдээж одоо хуулийг зөв эргэж харах хяналтын тогтолцоог эргэж харахын шаардлагатай гэдэг чинь тийм ээ. Аа энэ оноос бол одоо мэржлийн нийлтийн газрыг татан буулгаад салбарын яамдууд хариуцна гэдэг. Яг энэ барилгын чанар стандарт толботой асуудлыг одоо нийслэлээс илүүтэй барилга хот байгуулалтын яам хариуцах ёг. Аа нийслэлийн мэржлийн хяналтын газар мөн бүтцийн дагуу татан богцсон. Гэхдээ энд байсан бүх байцагч нар нийслэлийн стандартын орчны аюулгүй байдлын стандартын газар шилжиж элч үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ энд мөн адилхан одоо үүргээ хүлээгээд зөвхөн тэр байцаагч зүгээр ирхэн юмнаас олгогдно. Ерөнхийдөө удирдлагаар бол ул нийслэлийн одоо холбогдох газрууд хариуцлах үүрэг жин гэж ажиллахаар шинэ бүтэц бай mm -hmm. зохион байгуулалтанд орж ажиллаж байгаа. Хэдийгээр одоо мэрэгжлийн хандлагын байгуулга байхгүй болсон ч гэсэн хойд загтсан хандлалч шалгалтын болон бусад одоо үүрэг функцүүд бол хим явуудчихс. Энэ юуны төлдөө гэхлээрэ нэг үе иргэдэйн аюулгүй байх тэр нөхцөлийг хангахын тулд а нэржлийн хэлтний газрыг би зүгээр яагаад татан буугдчих инсэн би ихлээр нөгөө иргэдд туслах гэхээсээ илүү а тэдэнд дэмжих гэхээсээ илүү илүү одоо тэрийг нөхцөлийг бүрдүүлдэг нөгөө хүн сурталыг бий болгож улам одоо тэр нөгөө аюултай байдлыг бий болох нөхцөлийг улам дэмжих хүртлийн юм том бүтц болж буруу бүтцээр явсан байх гэдэгийг засгийн газар үзээд тэг хүчин өөрчлөл хийж байгаа шүү дээ. Аа тэгдэ тэнд байгаа үр хөнгө цүүдгийг болвол төр тасталдуугаар зохион байгуулах ёстой. Энэ нийслэлтэр ирдсэн ингэ хэрэгжиж яана гэсэн үг. Аа. Хуултэр ингэдэ бүгдийг ингэдэ инийн ч хариуц, инийн нь иний хариуц ингэ заацсан байдаг юм байна. Гэхдээ нийтдээ логикийн хувьд ингэ бацаад үзэхэр за одоо яг иргэдээс тавьж байгаа хамгийн энгийн асуулт дээ. Миний ханд цаурчлаа, байшингийн ханд цаурц. Энэ энэ одоо хэвин одоо цовролт юм уу? байшин чанаргүй байсноо гэдэг ийм асуулт иргэд шийдвэл одоо 70 сая орчим гомдол санал ирсэн байна нийслэлд. Үүний ихэнх нь барилгын чанартай холбоотой асуудлууд байна. Тэр энэ дээр нэгдсэн одоо хариултуудыг харахаар зэрэг яг иргэнт маш ойлгомжтойгоор team хариулт өгсөн төгч чадчих дээ нүг гэвэл бас үгүй багт. Дандаа өөр салаа утагтай агуулгатай. За 3 жилдээ мэдээж барилгын барьсан газар бод хариуцлах хүлээгээ явьж байгаа боловч одо яг тэр байшинлуун дахуужароод ороод сүүлүүийг багж хэрэгслийг үзээд тэр байшингийн чанар стандартын бүр гомдлын дасардлыг шалгаад ингээд өгж байгаа зөвөл бол байхгүй. Тэгэ энийг л одоо энэ зөвлөлөөс гарсан дүгэлтэн дээр үнслэж бийх зохион байгуулал л гэж байна. Аа. Одоо нийгмийн барилга байгууламж нийтийн орон суудцыг одоо улсын комисс хүлээж авдаг тийм. Энэ одоо тэр бүрэлдэхүүнийг шинжлэх тийм. Аа тэр комиссар ажиллаж байгаа хүмүүсийн хариуцлагыг дээшлүүлэх тал дээр бас тодорхой хэмжээний ажлууд хийгдэх үү, аль усэл яг өмнөхөрөл явх уу? Аа, барилгыг хүлээж авах явцт нөгөө хүмүүс хамгийн сүүл тэр нэг комисс очиж шалгаад ингээд гарын үсэг зураад барилгыг хүлээж авах явцыг хамгийн чухал гэж бодоод байдаг. Гэвчлээ барилгын хяналт нар хамгийн чухал гэж байхгүй. Тэр чухал. Аа, гэхдээ тэрний үн явцыг хянаж байгаа хүмүүсийн оролцоо бас маш чухал. Аа, тэнд байгаа хүмүүс нөгөө бичиг цаасан дээр илүүх. Хамгийн сүүл барилгыг хүлээж авахд тэр чин барилгын баригдаад дууссан нөгөө арматурн цаанаа далд орсон нөгөө бетон зурагдаад хатуурсан тэг байшин дууссан байх үед хүмүүс очиж штэ аа тэр хүмүүс өөр өөртөөхө циглээр нөгөө бичиг баримтын бүрдэл хэсгийг шалгаад тэгээ гар үсэг зурж байгаа. Эний хэсэг ягаад хүмүүс анхаарал их татаад нөхөдлөр зэрэг энэ дэр маш их хүн суртал байад байгаа байхгүй. Магдгүй энэ дэр авах өстой барилгыг авахгүй авахгүй барилгыг аваад байгаа юм байна а гэдэг хардлага иргэдийн дунд ч би гимч тохолж ер нь энэ үг бол байгаад ах хүстэй барилга хурдан ахгүй байх. Ахгүй барилгыг ямар нэгэн байдлаар аргасаа мэж авч байгаа тохиолдол. Аа ийм тохиолдол гарвал сайн яг төөрөх тусан тохиолдол бидний шил дараад гарна гэсэн. Улаанбаатар хотод газар хөтлийн тохиолдол 2-оос 3 дахин нэмэгдчихжээ шүү дээ. Энэ бол ер нь одоо олон хүний туршлагаар тохио ингэ ойрхоо өгөөд байна аа гэсэн үг. Тэгэхээр энэ шалгалтанд бид магадгүй юу юуг одоо орж магадгүй байна. Тэг энэний шалгалтанд бид юугаар хариу өгөхөө хөглөе нэгдин амь нас ирүүл мен дээр шалгалтын дүн гарна. Тэгм учраас энийг одоо энэ хуулийн санхц дээр бид тусгаж өөрчилж ярина гэдэг нь тэр комиссд орж байгаа хүн ийм өндөр хариуцлага хэмжээнд гар үсэг зурж байгаа. Юм болгон одоо байгалийн гамшиг гэж зүйл бол байнга тойрч өнгөрөөдэйдэг зүйл биш ээ. Энд байгалийн ха хуулаар ирэн гэсэн үгтэй ирдэг. Тэгм учраас ийм өндөр хариуцлага хэмжээндэр зурж байгаа вэ гэдгэ. Хуулийнхаа төв шинж тэр нь ойлгох хэрэгтэй а ёсцон ховд ч гэсэн тэр хүмүүс бас ойлгож явах хэвээр. Энийг дэлхийн нийтэд болж байгаа энэ үйл явц биднийг сануулаад байна аа л гэсэн юм. Тэгэхээр нийслэл Улаанбаатар хот маань өөрөө энэ газар хөдлөлтэй аймаг итэхтэй бүсэд байдаг гэдэг тийм ээ. Аа нөгөө талаа энэ энэ чиглийн өдөвдгийн байгууллагууд бид нар энийг тодорхойлохын багыж танууд хөрөнгө нэмэгдүүлэхгүй бол бас яг орчин үеийн сүлийн юмараа хийж чадахгүй байна гэдэг. Эндээр яг төрийн зүгээс дэмжлэг үзүүлэх ч юм уу тийм ийм боломж төсөл байдаг газар хөдлөлтийг бол үрдчилж миний одоо би одоо мэдж л өмнө ш tiltэ үрдчилж газар хөдлөл болох гэж байгааг багыг нэг 5-10 секундын өмнө хилж чадвал одоо хамгийн дээд амжилт байгаад тахчих байгаа. Тэгэхээр энэ чиглэлийн өнөөдрийн тавьсан ихтгэлүүдээс бол яг ингээд судалгаа шинжилгээний ажлууд цогт төвшөнд одоо сайн явж байгаа мэн гэж хараж байгаа. Яг тэлээ нөгөө JICA-гийн жишээл өнөөдөр JICA-гийн хөтөлбөр хэрэгжсэн дүүний үрд дүнгууд яригдчихэ. Ингэ чиглэлээр одоо ямар ажлууд хэрэгжсэн бид тест ямар зөвлөгөө өгч байгаа бүр том судалгаанууд хийгдсэн байна. Дээр нэмээд барилгын чанар стандартыг үнэлж дгнэлдэг багш тоног төхөөрөмжөд түүнийг сайжруулах санал бас яригдлаа. Энэ дээр нэг өнөөдр зөвхөн яригдсан нь 300 орчим сайд төргөний асуудал. За энэ бол хотын асуудал бишиж чинь гэж байгаа юм. За үүнтэй холбоотой бас энэ газар хөдлөлтийн судалгаа шинжилгээг илүү ирчимжүүлэх ийм төсөв санхүүгийн зүйлүүд яригдлаа. Энийг хот төр холбоотой нь бол тэр нэг илүү их барилгын чанар аюулгүй стандартууд руу хандсан юм. А тэр газар хөдлөлтөний судалгаа шинжилгээ нь бол илүү шинжилх ухааны чиглэлийн тэр чиглэл рүү хөрөвч чаардаг зэвлүүд байна. Гэтэл бид бүгдийн хамжил ярилаа өнөөдөр. А энэ дээр мөнгө төгрөгийг бол одоо нөхцөл байдлын үед бид хамгийн нэн төрөгөнд гэж үнэлж асуудлыг шийдэх юм ястай байна аа. Тий. Одоо эрен бид нэр тавьдаг байхгүй. Ордон бол маш бага хугацаанд газар хөдлөлтийн жижиг гээ мэддэг юм байсан үе хойшоо болдог янз бүр байдаг байсан. А одоо бол их боломж байхгүй нь шүү гэдгийг л одоо нөхцөлөд л харуулдаг шүү. А одоо өнөөдрийг энэ зөвлгөөнд орсон одоо мэрэгжлийн хүмүүсийн үг тий элтгэлээс яг эргэд олон нийтийн маань оролцоо энэ юм бэлэн байдлын дээр ямар юм юм дээр анхаарах шаардлагатайг зөвлөж дээ. Энд талар мэдээ тэгэл хамгийн ойрхны зүйл бол одоо оксермл 3 айл болгон одоо 3 төрлийн жишээнүүд нэгдүгээр төрлийн 3 давхар 3 орон 3 өрөө байртай айлуудын галт хог жишээнүүд хааны цөмлөд ингээд том алдаагаа томруулсан байгаа тохиолдол маш илбэг байдаг тийм. Энэ бол энэ айл бол жишээлбэл өөригөөө болон тэр байранд амьдарч байгаа маш олон хүний ихсэлд орулж байгаа. Угсрамл айл байгаль байрлалын бүтцэд өөрчлөлт оруулах. За ер нь одоо энэ байрлалын бүтцэд өөрчлөлт оруулах бол хориот. Тэгэхээр энэний ихсрэг ирэгд одоо байшин гэж хажуу байл хана цөмлөд ихлэгж юм бол дуудлага мэдээлэлөөр ихсэргүүцэл илэрхилдэг байх. Ийм сойлд орох хэвээр. Аа <coughs> Үчрийн байрил байгуулгын гадны талд одоо байшингийн гадны талд өргөтгөл бариад тэгээд сонхын цөмөлж хаалга болгоод өргөтгсөн юм байрлууд бол тэр айлыг mm -hmm. тэр дээр амьдарч байгаа 40 50 айлыг бүгдийн одоо эрсдлийг хэд тех нэмэгдүүлчихэж шауд. Тэр ханыг буулгаснараа тэр угасаа буухсгүй хөн. Өргөтгөлрөө бол зөвхөн тэр нарийн балконны хаалгаараа орч гарвал гарна. Энд чи угасаа өргөтгөл барихыг 2016 оноос хойш хориглсон гэтэл үүнээс хэд мянган хүн звшөөрлөгцсөн баг. Жишээлбэл энэ төрлийн байгууллагын одоо өөрсдөө тэгтээ тэг звшөөрэл орлогох бүх тэр нөхс сүв одоо ямар боломж байна гэдгийг ингэж одоо гаргаж ирж байгаа. Тэр байгууллагууд ямар нэгэн байдлаар л хоригдсон, хотоос хоригдсон байхад тэр хүмүүсд мянган гаруун хүнд звшөөрэл олгцсон л баг. Энэ бол ерөөсөө л иргэдийнхаа тэр аюулгүй амьдрах гэдэг зүйлээ эсрэг хийж байгаа ийм одоо том одоо эсрэг хийж байгаа үйлдэл баггүй. Тэр энийг л би зөксөх хэв. Энд дэс сөөх сөөхөд орчин тойрныхын газрыг арчлаад манайхын дандаа нэг имийг буруу зөв рүү нь ашиглах нь их байна. Сөөхөд сөөхч одоо тэр айлуудын нэгдэл штеп. За орчин тойрныхын газрыг сөөхө идэмжшил өгч байгаа. Ингээд тийнд нөгөө байгуулалт байгавал хаantad харчил ус л гой болох гэх төхөр зэрэг тэндэрэ өргөтгөл барих шаардлага хэв. Тэгээд өргөтгөл бариад нөгөө иргэд гой байх хаш улам аюулгүй аюултай нөхцөл байдлаар оролтол ийм зүйлүүд машгүй нэг ялангуяа одоо энэ байрууд чинь бүгдэрэг ховчлогдсон байшаа тэр ховчлогдсон авцсан байгаа байшингийн доор цөмлөөд нурхад бэлэн болгоод өргөтгөл бариад үйл ажиллагаа явуулаад байгаагийнхаа да, эсрэг хамгийн наадзах нь л тэмцдэг байх хэв щит. Mm -hmm. Аа тэр байр 16 7 магнитуудад нурахгүй байсан бол тэр ханыг авснаара нурчиж байгаа. Нурчин. Энэ бол ерөөсөө mm ойлгомжтой. -hmm. Тэгэхээр тэр хүний одоо аюулгүй байхгын эсрэг зүгээр шууд үйлдэл тэр одоо бизнесийн тодорхой ашиг сонирхолтой үед хийж яах гэсэн үг а, а ер нь одоо ингээд нэгэнт хууль гараад журам гараад нийслэх хэмжээнд хориголоод бид нэг давхрын үйлчлэгийн энэ байгууллагууд дээр нэгдсэн арга хэмжээ хийх цаг болсон. мхай <thriving> а эскуу бол энэ хөлийн өөрчлөл. эскуу бол бүгдээрээ нэг давхртаа үйлчлэг хийх юм аа эскуу бол хууilea биелүүлж аа одоо тэр өөрчлөлүүдийг бүгдийг туцааж бариулах ажлыг аа нураах ажлыг хийх гэсэн За баярлалаа. За баярлалаа. За өнөөдрийн зочноор нийслэлийн зөвлөлийн нэгдүгээр орлогч а сандаг сүрэн оролцлоо. Бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа.